Эрхэм зочид гийчтэй. Эрхэм хүндэт наадамчдаа. Хуурах тусгаар Монгол улсын нийслэл Улаанбаатар хотоос төрч усны их баяр Монгол наадмын энэ гэгэн сайхан өдрийн наадамчин болон та бүхэндээ дэвшүүлж амрыг айлтган мэндчилье. Монголын тулгар төрийн 2226 жил их Монгол улсын 811 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 100 ардын хувьсгалын 96 жил арчилсан хувьсгалын 27 жилийн энэ жил тохиож байна. Монголын сайн нэрийг өндөр дөргөж яваа хүн бүрийн халуун сэтгэл, хөдөлмөр зүтгэл, өөрсдөө эзэн байх их ухаан дээр эх орон минь өөдлөн дэвжиж явна. Тусгаар тогтнол минь бат тог сүлд минь цэх байна. Хөдөлмөрч хичээнгүй Монгол ялж хөгжил дэвшлийн их замд тэмүүлж байна. Баяр наадмын энэ өдөрч гэсэн бид хийж хэрэгжүүлэхээр зорж буй олон ажлаа санаж төлөвлөж ярьж хэлж байх ёстой гэж би бодож байна. Улс орон ард иргэдийн маань үнэн тулгамдсан ажилгүйдэл ядуурл иргэдийн амжиргааг улам бүр дордуулахад нэрнээс болж байгаа зарим бүрийн асуудлыг шийдэхэд анхаарлаа би хандуулж байгаа. Мөн эдийн засгаа сэргээн докторжуулж бүтээн байгуулалтын их ажлаа цаг алдалгүй өрнүүлэх том зорилт бидний өмнө байгааг наадмын энэ өндрөөс би зориуд та бүхэнд дурдж байна. Монгол хэмээх нэгэн нэрийг ертөнцийн жихнээр дуусгаж буй Монгол наадам маань бидний нэгэн чухал өв соёл билээ. Хөрт ёсны их уламжлал, түүх соёлын гайхамшиг, түмэн олны сэтгэлийн зингэл хосолсон үндэсний их баяр наадам маань дэлгэр зууны сайн цагт энэхүү эхэлж байна. Их түүх, их соёлоороо бахархан хомогшдог Монгол хүмүүрийн сэтгэл наадмын сайхан өдөр зан албаны минь сэтгэл тэнүүн цог золбоо дүүрэн морин хурдан бүхэн хүчтэй харваачин мэрэгэн байгаа. Дэлхийд ганцхан Монгол дэмж дүүргэж дуурсган зарлаж байна. Сайхан наацгаагаарай. Хуурах тусгаар улс орон минь хөгжин бадраг түмэн олон минь амар амгалан байгаа. Баярлалаа.